суманд ойрхон давтамжтай 2 удаа газар хөдөлж иргэдэд чичирхийл мэдрэгдэжээ. Цагаан дахал, улаан гэрэл, хар тамхины эсрэг сувал сурвалжлагын бид энэ төрлийн гэмтэргийн илрүүлэлттэй холбоотой мэдээллээр үргэлжлүүлж байна. 2019 онд ипотекийн зээлийн санхүүжилтийг 145 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлнэ. Венесуелийн зэвсэг хүчин төр засгийнхаа талд байгаагаа мэдэгдлээ. За эдгээр болон бусад мэдээ сурвалжлагыг одоо дэлгэрэнгүй танилцуулъя. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар авилгатай тэмцэх газрын дараагаар Даштава, дэд дараагаар Бат сайхныг томиллоо. Олон улсын Трансparency байгууллагын судалгаагаар манай сүүлийн 5 жилд авилгатай дорвитой тэмцэж чадаагүй учраас хангалтгүй хөнгөлөг авч ирсэн. Тиймээс шин дарга нарт өндөр үүрэг хариуцлага оногдож байгааг гишүүд хэлж байна. Энэ парламент 2023 он хүртэл хэрэгжих авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг баталсан. Эхний үе шат нь энэ жил дууссан. Авилгатай тэмцэх газар хөтөлбөрийн хэрэгжилтийг 2017 онд 32%-тай, 2018 онд 35%-тай буюу хангалтгүй гэж дүгнсэнийг гишүүн инх амгалан хэлж байна. Авилгын гэмтэргийн улмаас Монгол улсад учирч байгаа хохирол одоо 2018 оны зөвхөн 2018 онд 663 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. 663 тэрбум төгрөгийн хохирол. Гэтэл энэ хохирол 2017 онд 69 тэрбум байсан юм байна. Нэг хэн жилийн дотор 10 дахин нэмэгдэж байгаа байхгүй. Авилгатай тэмцэх газрын шин дарга Зандрагийн Даштава төрийн албанд 25 жил, дэд дарга Жанжаагийн Бат сайхан 22 жил ажилласан. Хоёулаа эрх зүйч мэргэжилтэй. Гишүүд тэдэнд авилга нийгмийн бүх шатанд хорт хавдар болцоход байгааг сануулсан юм а. Хамгийн түрүүнд он сар өдөртөө тэр дуйлан тэргүүдээ барьж аваарай. Тэрнээс сургуулийн захирал барьж авч АТГ хөгийн юм дээр битгий бяр харуулаарай. Та нар энэ хүлээлтэнд хариулж чадахгүй бол дахиад та нар бас хизээчдгийг мартаарай. Бас одоо энэ хууль өвчний одоо янз бүрийн хүмүүс энэ хувийн хвшлийн бизнес эрхэлж явж байгаа хүмүүсийг дууддаг, дарамталдаг, жижиг сажиг зүйлээр одоо өөсөв гаргаж байгаа. Тэгээ мөнгө төгрөг нэхэж авдаг гэдэг ийм одоо зүйл их яригддаг. Тэр ийм байж бол одоо хэрхэвч болохгүй шүү. Хууль дээдлэх зарчим шударгын соёр зөрчилдөхгүй байх ёстой. Хууль дээдлэх зарчим ёс зүй хоёр зөрчилдөхгүй байх ёстой. Шалгаж байгаа хэрэгүүд дээр бол тодорхой танилцж энэ дээр бол одоо уг хэрэгүүдийг шалгах чиглэлээр бол ажлыг эрчимжүүлэх, шалгаж байгаа алба хаагч дээр бол мэргэжлийн дэмжлэг үзүүлэх чиглэлээр бол ажиллана гэж бол бодож байна. За би нэг 9 жил гаруй энэ байгууллагад ажилласан. Зүгээр албан үүргээ гүйцэтгэхэд одоо ямар нэгэн байдлаар хашрах асуудал бол гарахгүй хаа гэж бодож байна. Авилгатай тэмцэх газрын хуучин удирдлагуудыг гишүүдийн олонхын саналаар чөлөөлсөн. Өмнөх даргын бүрэн эрхийн хугацаатай холбоотой асуудалд ийм тайлбар өглөө. Улсын их хурл 7 байгууллагын удирдлагыг томилдог. Нөхөн томилогдсон үлдсэн хугацаанд ажиллана гэдэг зохицуулт байна. Тусгайлан заасан учраас ерөнхийлөгч энэ хоёр хүний хугацаанд түрүүчийн хоёр хүний хугацаанд дууссан байна. Өнөөдөр авилгатай тэмцэх газрын шин дарганаар тамга тэмдгээ хүлээн авч үүрэгт ажилдаа орлоо. Улсын хурл 9 аймгийн 22 газрыг улсын тусгай хамгаалтад авлаа. Ингэснээр цэнгэг усны нөөц, томоохон гол мөрний урсц бүрэлдэхүүн эхийн 50 орчим хувь, ойн сан бүхий газрын 40 орчим хувийг хамгаалах юм байна. Байгалийн зохицолборт газрын ангиллалд Хөвсгөл аймгийн Цагаан уул, Цэцэрлэг, Шинэдэр, Бүрэн тогтох сумын нутгийг дамнан орших Тэсийн гол Булнай нураг багтаажээ. Мөн Сүхбаатар аймгийн Дарганг сумын нутагт орших Шилийн богдуул Хүргийн хөндийн байгалийн дурсгалт газрыг хамруулсан байна. Үүнээс гадна Дорнод, Дорногой, Ховд зэрэг аймгийн хэд хэдэн газрыг байгалийн нөөц дурсгалт газрын ангиллалд аваад байна. Ямар ч одоо оронтоо нэмэхгүй, цалингийн сан нэмэхгүй, хөрөнгө гаргахгүй гэдэг ингээ гаргацсан. Энэ ер нь зөв юм уу, буруу юм уу? Би бол харин хөрөнгөө нэмээд оруулж ирээд хамт батлуулаад нэг авсан шиг аваад явахгүй бол тусгай хамгаалтанд авсан нэртэй болчих байдэ гэж боддог. Сангийн яамд холбогдох зарлалын тооцоог бодоод хөргүүлсэн байгаа. Энэ бол бид нар бол удаа дараа бол хөргүүлжсэн боловч одоо төсөв мөнгө хүрэлцээгүй болмаас бол биднэрт бол оронтоо нэмэх боломжгүй байна гэсэн хариулт ирүүлжсэн. 86 оронтооны дутагдaltaй 540 гаруй сая төгрөгийн ийм дутагдал бас гараад байгаа. Тусгай хамгаалтанд аваад байдаг. Аваад та нар ямар үр дүнтэй байна? Тэр экологийн одоо тэр дорооч нь яаж сэргэж байна? Ийм тоо байна уу? Урд авсан тэр одоо тусгай хамгаалтанд авсан газруудаар ийм асуултанд хариулт өгөөч. Менежмент дээр бас одоо дутагдaltaй зүйлүүд байна гэдэгтэй одоо бас манай яам ерөнхийдөө бас санал нэгтэй байж энэний төлөө
сайжруулахын төлөө, бэхжүүлэхийн төлөө ажиллаж байгаа. Улсын тусгай хамгаалалттай газар нутгийн талбай хэмжээ 3.4 сая га буюу 2.1%-аар нэмэгдэж байна. Өөрөөр хэлбэл нийт нутаг дэвсгэрийн 19.8% нь улсын тусгай хамгаалалттай болж байгаамаа. Тусгай хамгаалтын бүсдээс хэдээс хэдэн километр орчимд, суурьшлийн бүсээс хэдээс хэдэн километр орчимд ер нь энэ уул уурхайн цэцэн зүүд олгогдсон байх ёстой юм байгаад энэ дүрм журмуудаа бид нар бас харахгүй бол үнэхээр болохгүй нэ. Өнөөдөр Говьсөнбөр аймгийн төвдөр уул уурхайн цэцэн олгогдчихсон уул уурхайн компани үйл ажиллагаагаа явуулаад зогсож байгаа. Явуулаад явж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас цаашдаа нийт нутаг дэвсгэрийн 33%-ийг тусгай хамгаалалтанд авах зорилт дэвшүүлжээ. За 5 дугаар сарын 1-ний өдөр Овс аймгийн Цагийн сумын Баян зүрх багийн Цагаан шувууд гэдэг газар сумын төвөөс баруун зүгт 33 км-т 2 удаа газар хөдлөлт болсон байна. Тодорхойлбол 7 цаг 46 минутад 4.6 магнитуд, за 7 цаг 55 минутад 3.9 магнитудын хүчтэй газар хөдлөжээ. Газар хөдлөлтийн тухай мэдээллийг 5 дугаар сарын 1-ний өдрийн 8 цаг 80 минутанд одон орон гео эцсийн хүрээлэнгээс ирүүлсэн байна. Орон нутгийн иргэдэд чичирхэл мэдрэгдсэн гэхдээ одоо ямар нэгэн хохирол учраагүй болохыг мэдээлж байна. Цагийн Хүрд хөтөлбөр энэ 7 хоногт цагаан дахал, улаан гэрэл, хар тамхины эсрэг цуврал сурвалжлага бэлтгэн хүргэж байна. За өнөөдөр мансруулах бодистой холбоотой хэргийн илрүүлэлтийн системийн талаар сурвалжлаа. Энэ оноос эхлэн хилийн бүх бомбыг лабораторитой болгохоор болжээ. Гайлын ерхий газар энэ онд гайлын шинжилэл хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн байна. Хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын бүх хилийн бомбуудыг нарийн мэргэжлийн лабораторитой болгох ажлыг эхлүүлжээ. Хилээр орж гарч байгаа бүх бараа бүтээгдэхүүнд бүрэн хяналт хийх боломж бүрдэх юм байна. Нэг удаагийн богино хугацааны тестрүүд. Ерөөсөн мансруулах бодисрууд дүрлээ үзлээ харлаа. Энэ мансруулах бодис мөн үү биш үү гэдгийг тогтоочих богино хугацааны тестрүүд. За мөн богино хугацаан дээр зорчигчийг онилоод онилсны үндсэн дээр эд зүйлд нь эрентгэнээр шалгалт хийчих боломжтой тоног төхөөрөмжүүдээр хилийн гайлын байгууллагуудыг бүгднийг хангаж байна. Тэгэхээр хар тамхи мансруулах бодис эсвэл түүний ухтур бодисуудыг улсын хилээр нэвтрүүлэхийг завдаж байгаа бол таны энэ хууль бус үйлдэл ерөөсө боломжгүй гэдгийг танд хэлхийг хүсэж байна. За энэ процесс үйл явдал бол хил галаар орж иж байгаа ачаа тээврийг бол эрентгэнээр харж за тухайн ачаа тээвэр дээр ямар нэгэн зөрчил байна уугүй гэдгийг бол нарийн шалгаж байгаа процесс. За энэ хэрвээ энэ дээр ямар нэгэн зөрчил гарах юм бол дараагийн хяналт шалгалтын хэсэг рүү бол шилжих юм учиртай. Тэгэхээр ер нь манай улсын хил галаар орж ирж байгаа энэ хяналтын тогтолцоо бол байгууллагуудын энэ хяналтын тогтолцоо бол илүү сайжирж байгаа юм дүр зургууд харагдаж байгаа. Мэдлэг сулаасаа болоод янз янзын хууль ус эм болон эмнэлгийн хэрэгсэл мөн цацрагийн их усруудыг оруулж ирэх тийм тохиолдлууд бас байдаг. Энэ дээр бол манай буян тухай бомт бол 24 цагийн ажиллагаатай. Бид бол энэ агаарын хилийг бол хуулийн хүрээнд хяналтаа тавиад ажиллаж байгаа. Иргэд хар тамхиг шуудангаар захиалан авчруулж хил нэвтрүүлэх тохиолдол цөөнгүй байдаг байна. Энэ нь ял зэмгүй өнгөрнө гэж ойлгож болохгүй юм. Адилхан мансруулах бодис зөөвөрлсөн хэрэгт холбогдно гэдгийг иргэд анхаарах хэрэгтэй. Хил хамгаалах ерхий газраас энэ төрлийн гэмт хэрэгтэд тэмцэхэд албаа агчдаа тогтмол сургалтанд хамруулж хяналтын тогтолцоогоо илүү чангаруулсан байна. Сурвалжлах бодис сэтгцэл нөлөөлөх юм бэлтгэлтэй тэмцэх гэмт хэрэгтэд тэмцэх ажлын хүрээнд бол бусад хилийн хэлтийн байгууллага болон хуулийн хэлтийн байгууллагууд хамтарч ажилладаг. Ур чадварыг чадварыг сайжруулах энэ төрлийн гэмт этгээдүүдийг таних, илрүүлэх, таслан зогсоох харилцан мэдээлэл яаж сурахаас солилцох чиглэлээр бол явуулж байгаа. Өнгөрсөн онд хар тамхитай холбоотой 200 орчим хэрэг гарсан байна. Тэдний ихэнх нь эрэгтэйчүүд үлджээ. Хар тамхи мансруулах бодисын илрүүлэлт сайн байгаа нь мэргэжлийн байгууллагуудын хамтын ажиллагаа, уялдаа холбоо сайжирч, хяналтын тоног төхөөрөмжийн хүрэлцээ хангамж нэмэгдсэн байна. Жишээ нь буян тухай дахь мэргэжлийн хяналтын газар орчин үеийн тоног төхөөрөмжийг нэвтрүүлжээ. Байнгын хяналт тавьдаг төхөөрөмжүүдийг Америкийн нэгдсэн улсын эрчим хүчний яамны тусламжтайгаар байрлуулсан. Энэ төхөөрөмж маань 24 цагийн үйл ажиллагаатай улсын нийт 15 бомтод 82 ийм цацрагийн үсгээр байнгын үйл ажиллагаатай ажиллаж байдаг. За энэ бол өөрөө бол мэдрэх чадвар өндөр. Хар тамхи мансруулах бодис тесрэх дэлбэрэх бодисыг наривчлан илрүүлэх сүүлийн үеийн дэвшилтэд технологиг гайл цагдаагийн байгууллагууд ашигладаг болсон байна. Цаашдаа энэ төрлийн гэмт хэрэгтэд тэмцэх чиглэлд анхаарч хяналт шалгалтыг илүү наривчлсан технологиудыг ашиглахаар төлөвлөж байна.
Маргааш дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр тохионо. Энэ өдрийг өгтөн Улаанбаатар хот болон 19 аймгийн 1100 сэтгүүлч 260 хэвлэл мэдээллийн байгууллагад явуулсан судалгааны дүнг өнөөдөр танилцууллаа. За судалгаанаас харахад хэвлэл мэдээллийн салбарт ажиллагсад 7 хоногийн 6 өдөр, зарим үед 7 хоногт амралтгүй ажилладаг болохыг тогтоосон байна. Салбарынхаа өдөрт дунджаар 9 цагийг ажилдаа зарцуулдаг. Энэ нь 7 хоногт 52 цаг буюу 6.5 өдөр болж байгаа юм а. Мөн нэг ажилтнанд ноогдох сарын дундаж цалин улсын дунджаас 300 мянгаар бага байгаа төдийгүй 11% нь нийгмийн болон эрүүл мэндийн даатгалд хамрагдаагүй дүн гарчээ. Сэтгүүлчид маань хамт олонны хуваар амьсгалд илүү их сэтгэл ханамж сайтай байдаг. Яг цалин мөнгөндөө бол хамгийн муу сэтгэл ханамж муу байгаа нь бол судалгаагаар батлагдж байгаа. За дээр нь бол сэтгүүлчид маань суралцах хүсэл зорилго бол их байдаг. Хэвлэл мэдээллийн газрын ажилчдын 2 хүн тутмын нэг нь бол одоо суралцахад санхүүгийн боломж хүрэлцдэг гэж бол хариулж байгаа. Нийтээр амрах баяр ёслолын өдрүүдээр ажилласан бол тухайн өдрийн хөтөлбөрийн хөлсийг 2 дахин нэмэгдүүлж олох ёстой. Гэтэл бодит байдал дээр 56% нь амралтаа биеэр нөхөж идлээгүй, 71% нь цалингаа нөхөж аваагүй байгаамаа. Мөн сэтгүүлчдийн 63% нь цалингаас гадна нэмэлт урамшуулал огт авахгүйгээр ажилдаг гэж хариулжээ. Энэ бүхнээс харахад хэвлэл мэдээллийн салбарын ажилтнуудын хөдөлмөрлөх эрхийг хамгаалдаг мэрэгжлийн байгууллага шаардлагатай байна. Судалгаанд оролцогчдын 78.5% нь үйлдвэрчний эвлэлтэй болохыг дэмжиж байгаа бол 56% нь гишүүнээр элсэж орно гэж хариулжээ. Хэвлэлийн эрх чөлөөний өдрийг хуурамч мэдээллийн үйдэг сонгуул ба сэтгэл зүй сэдвийн дур тэмдэглэж байна. Харин манай улсын хувьд хэвлэл мэдээллийн хэрэгслүүд нь улс төр эдийн засгийн хувьд хэд хараат, сэтгүүлчдийн ажиллах орчин хангалтгүй байгаагаас сонгуулийн үеэр иргэдэд бодит мэдээлэл хүргэж чадахгүй байна. Өөрөөр хэлбэл ардчилдаг хэвлэлийн гүйцэтгэх үүрэг суларч байна гэж судлаачид үзэж байна. Чөлөөт хараат бус мэрэгжлийн сэтгүүл зүйн сонгогчдод сонгуулийн булхаал увар болон үнэн мөнийг мэдээлэхэд гол үүрэг хүлээдэг. Гэвч манай хэвлэл мэдээллийн хэрэгслүүд улс төр эдийн засгийн хит хараат байгаагаас энэ үүргээ гүйцэтгэж чаддгүй байна. Эзэмшигчдийн дийлэнх нь улс төрчид байдаг. Гэхдээ хараат ус сэтгүүл зүйн үнэт зүйлийг эрхэмлдэггүй тийм хүмүүс. Зөвхөн өөрсдийнхөө ухуулах сурталчилгааны дуу хоолой болгохыг эрмэлздэг ийм хүмүүс байж байгаа. За эдийн засгийн хүчтэй цензур нь бол тэр рекламыг өгснөөхөө төлөө тийм ээ өөрсдийнхөө тухай шүүмжлэл гаргахгүй гэдэг ийм шаардлагыг гэрээ ингэж тавьчдаг. Эрүүгийн болон иргэний хуульд сэтгүүлчдийн эрхийг хязгаарласан зүйл залтууд байна. Тодорхойлбол 2015-аас 2017 онд 28 сэтгүүлчийг эрүүгийн хуульд үндэслэн с ижигтнээр татсан байна. Мөн 19 сэтгүүлчийг иргэний хуулийн дагуу хариуцагчаар дууджээ. Хэргийн нэхэмжлэгчдийн олонх нь улс төрч төрийн удирдах албан тушаалтнууд байгаа юм а. Тухайн нийтлэг нэвтрүүлгийн агуулгын олон төр шиг хөндсөн төрийн албагч осцсон асуудлыг хөндсөн байна уу үгүй юу? Үгүй асуудал дэвшимсэн байна уу гэдгээс үл хамааран тухайн асуудал нотлогдож байна уугүй юу гэдэг шалгаж яваад шийдвэр гаргаад хэвшлэн сэтгүүлч эсрэг шийдвэр гаргаачаа. Тэгэхээр энэний цаана бол сэтгүүлчид мөрдөн байцаагчтай адил хэмжээний үүрэг оногдуулж давхар ачаал оногдуулж гэсэн. Олон улсын зарчмаараа сэтгүүлчид асуудал дэвшүүлэх, асуудал хөндөх нэг дөр үүрэг байж байгаа. Нийт сэтгүүлчдийн 67% нь бичсэн нийтлэл олон нийтэд хүргэсэн мэдээллээсээ болж ямар нэгэн дарамт сүрдүүлэгт дор хаяж нэг удаа өртөж байгаа нь хэвлэл мэдээллийн эрх чөлөө ямар байгааг харуулж байна. Яг ирэхэд зөрчүүлээд байгаадаа аюу хойрог хандаад байгаа юм. Тэгээс жишээл асуудлыг өөрийн редакцтай хандаа шийдвэрлэх байдал 20 гаруй хувьтай. За мөн шүүх цагдаагийн байгууллагад хандханаас маш бага байгаад байгаа. Төрийн байгууллагууд сэтгүүлчдэд мэдээлэл өгөхөөс татгалзаж, занал хийлэл нэмэгдэж, нийтлэл нэвтрүүлгийг олон нийтэд хүрэхээс өмнө хориглож, зарим байгууллагуудаа хаалтын гэрээ байгуулдаг нь чөлөөт хэвлэлийн эрхийг улам бүр хязгаарлаж байна гэж хилцүүлэгт оролцогчид шүүмжилж байсан юм а. Өнөөдөр редакторуудын улсын зөвлөгөөн боллоо. Энэ жил эхлэлний хэрэглээ соёл ба хэвлэл мэдээлэл сэдвийн хүрээнд хэвлэл мэдээллийн салбарын төлөөллүүд санал бодлон солилцсон байна. Сүүлийн үеийн сэтгүүлчид их усан монгол хэл, ариун баялаг үгсээ ашиглах нь ховор. Цөөн хэдэн албаны үгсийг ашиглаж нэг хэв завгарт баригдаж байгааг ахмад сэтгүүл судлаачид зөвлөгөөний үеэр хөндөж байлаа. Хэрвээ редакторууд зөв шаардлага тавиад чанар, агуулга хэлбэрийн нэгдэлд онцгой анхаарч эхлэх юм бол доод шатны тэр хэвлэл мэдээллийн байгууллагад ажиллаж байгаа сэтгүүлчид, ялангуяа сургуулиуд өнгөрсөн сая төгссөн залуу сэтгүүлчдийн ур чадвар, найруулан бичих чадвар нь сайжрах ийм боломжтой. Хэвлэл мэдээллийн хэрэгслийн хэл найруулга үг үсгийн алдаа дутагдлыг засахын тулд редакторууд нэгдэн ажиллах шаардлагатай гэдгийг мэрэгжилтнүүд онцолж байлаа.
Редактор гэдэг бол тухайн нийтлэл нэвтрүүлгийн агуулга, үг үсгэнд хяналт тавьж ажиллах үүрэгтэй юм. Сэтгүүл зүг бол миний хувьд хоёр үндсэн үүрэгтэй гэж боддог. Нэгдүгээрт бол бид шудраг үнний дуу хоолой байх хэрэгтэй, тийм ээ. Бид нар бол үнэн зөвийг мэдээлэх хэрэгтэй. Нөгөө талдаа бид бол нийгмийн соён гэгэрүүлэгч байх хэрэгтэй. Бид өөрсдөө алдаатай бичээд утга найруулгын хувьд редактор зүүн хувьд тэгээд тэр монгол хэлний уран тансаг байдлыг алдагдуулаад ирэхээр нийгэм тэр аяараа тэрийг даган дуурайх ч юм уу те эсвэл тэрнээс болж нийгэмд илүү их бохимдол үүсэх юм л одоо зүйл болж байгаа. Аялал сайхан монгол хэлээр төгс төгөлдөр эзэмшиж энэ хэлээрээ төгс сайхан ярьж тэгээд сэтгүүл зүйн бусад мэдлэгээр өөрийгөө зэвсгэлж чадсан сэтгүүлч хүн бол сая энэ ард түмний хэлний дархлааг хамгаалцах мөнхийн байлдагч байж чадна гэж би хувьдаа мөн гохилж байгаа. Зөвлөгөөнд нийслэл орон нутгийн төлөөллүүд оролцсон юм. Шин залуу сэтгүүлчдийн түгээмэл гаргадаг алдаа дутагдлыг арилгаж, ур чадварыг нэмэгдүүлэх, салбарын хүрээнд тулгамдж байгаа асуудлуудыг редакторуудын зүгээс хэрхэн харж шийдэх арга зам байгаа талаар тэд санал бодлоо солилцлоо. Монгол Улсын зэвсэг төчний жаншин штаб бас ирэх 8 дугаар сард олон улсын цэргийн наадам зохион байгуулах байна. Наадмын хүрээнд 10-т морин цэргийн уралдаан болох юм. Тус уралдаанд энэ жил 10 улсын цэргийн баг уралдаан оролцох мэдэгджээ. Наадамд оролцох тамирчид МОНРТ үзүүлбэрийн 4 төрлөөр өрсөлдөх юм байна. Зэвсэгний жаншин штаб энэ онд бид нар маш олон арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Монгол улсад энэ жил халах голын дайны ялтын 80 жилийн тохиож байна. Энэ бол түүхийн энэ цаг хугацааны туршид манай ард түмний тусгаар тогтнолын төлөө манай эцэг өвгдийн баатарлаг гавья байгуулсан ийм сайхан түүх. Үүнийг бид бас залуу үедээ үргэлж хөгжүүлэх, өвлүүлэх, сургаж хүмүүжүүлэх энэ үүрэг бол бидний одоо нэг чухал үүрэг. Тэгээ энэ арга хэмжээний хүрээнд бид нар маш олон арга хэмжээ төлөвлөж явуулж байгаа. За үүний нэг арга хэмжээ нь бол Оросын холбооны улсаас зохион байгуулдаг цэргийн уралдаан байгаа. Тэгэхээр энэ цэргийн олон улсын уралдаанд бол өнөөдрийн байдлаар энэ жил бол 30 гаруй улсын 200-аад улс багууд оролцсон 10 улсад зохион байгуулагдана. Энэ 10 улсын зохион байгуулах нэг улс нь манай Монгол улс болж байгаа. Тэгэхээр энэ жил Монгол улсын батлан хамгаалахын яам зэвсэгчний жаншин штабаас энэ олон улсын 10 уралдааныг зохион байгуулж явуулна. Тэгэхээр цэргийн хүн гэдэг бол зөвхөн дайтах, дайн байлдааны бэлтгэхээс гадна тайван цагт мөн бие биентэйгээ харилцсан нөхөрлөх зан заншил уламжлаа харилцсан мэдээлэлээ солилцох мөн залуу үеийн хүүхдүүдэд цэрэг их оронч үзэл хүмүүжлийг төлөвшүүлэх нэг чухал үүргийг бид хүлээх ёстой. Тэгэхээр энэ уралдааны нэг чухал онцлог нь энэ байна. Тэгээ энэ уралдааныхаа явцад бид нар Монгол улсынхаа тухай, түүх, ёс заншлынхаа тухай, мөн Монгол морныхоо тухай дэлхийн нийтэд зөвхөн Монгол улс татуудыг хүргэх ийм нэг томоохон хариуцлагатай үүрэг оногдож байгаа. Тэгээ энэ үүргийг биелүүлэхэд бид нартай олон жил цаг хугацааны туршид шалгарч үлдсэн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн байна. Тэгэхээр бид энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевизтэй хамтраад энэ бүх уралдааны үе шатыг сурталчлан цаашдаа ч бас энэ түүхтэй оюун арга хэмжээнүүдийг сурчлах талаар хамтарч ажиллах юм. Тэгээ энэ тухайд бид нэр өнөөдөр бас харилцан тохиролцож энэ санамж жижигтэй явуул гар хэвсэг зурлаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз засгийн газрын дэргэдэх шээндрийн үндэсний хороотой хамтарч ажиллахаар боллоо. Энэ хүрээнд иргэдийн шээндрийн тухай ойлголт мэдээллийг тэнцвэртэй өргөхөд төлөхөө анхаарч ажиллах юм байна. Гендерийн эрхтгч байдлыг хангах ажлыг манай улс үндэсний хэмжээнд өрнүүлж байна. Энэ ажлын хүрээнд хүн бүрийг гендерийн талаар мэдлэг мэдээлэлтэй болгохыг зорж байгаа юм. 2019 оны гендер үндэсний хорооны ээлжид хурлаар бол хорооны төлөвлөгөөг бол баталсан байгаа. Тэгэхээр хороонд энэ жил хамгийн бас нэг ахиц дэвшилттэй давуу тал юу байгаа вэ гэхээр Монгол улсын ерөнхийдөө гендер үндэсний хороог бас хорооны ажлын албыг бие даасан байдлыг хадгалах, за шууд удирдлага дээр ажиллуулах шийдвэрийг гаргахаас гадна за хорооны үйл ажиллагааны зардал болоод үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх зардлыг бол Монгол улс анх удаа улсын төсвөөс бол баталсан байгаа. Тэгэхээр энэ ажил өөрөө цаашид Монгол улсад гендерийн тэгш байдлыг хангах төдийгүй олон улсад бол энэ бас
бас ахиц дэвшил олон улсын гэрээ конвенцээр өгсөн зөвлөмжийг юм хэрэгжүүлсэн үйл явдал болсон байгаа. За 19 онд бол бид нар нийтдээ 4 салбарын гендерийн бодлого, 7 аймгийн гендерийн дэд хөтөлбөр, за энэ хүрээнд мөн саяны ажлын байрны гендерийн бодлогууд, за төрийн албан агштын чадварыг нэмэгдүүлэх гэсэн үйл ажил үе шаттайгаар хийгдгийн сацуугаар хамгийн одоо гол үйл ажил бол өнөөдөр Монголын үндэсний радио олон нийтийн телевизтэй санамжчиг зурж байгаа асуудал бол хууль батлагдсанаас хойш энэ ажлыг бол хийх гэж бол бодлогын 2ч баримт бичигт орсон. Тэгээд энэ ихний баримт бичигт энэ ажил бол хэрэгжээгүй үлдсэн байгаа. Тэгээд дараагийн шатны үндэсний хөтөлбөрт бид нар энэ ажлыг тусгай цагтаа болох үндэсний телевизэд энэ ажлын эхлэлийг бас өнөөдөр үндэсний радио олон нийтийн телевизэд энэ ажлыг эхлүүлж байгаадаа бас түүхэн ажил эхэлж байна. Тэгээд энэ ажил ингэж эхэлснээрээ олон нийтийн бид нар гендерийн талаарх ойлголт мэдлэгийг нэвтрүүлэх, ерөн хөгжлийн бодлогыг гендер үзэл баримталтаа боловсруулах, хэрэгжүүлэх энэ ажлын бол бас олон нийтэд хүрэх ажил эхлээ тавигдж байна гэж харж байгаа. Өнөөдөр Монгол улсын засгийн газрын иргэдэх гендерийн үндэсний хороотой Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хамтарч ажиллах одоо сан гарын хэсэг зурж байна. Тэгэхээр бид бол энэ ирэх одоо жилүүдэд энэ гендер гэдэг ойлголтыг ард иргэдтэй олон нийтэд хүргэх мөн энэ гендерийн үндэсний хороонд тогтмол 14 хоногт 20 минутны цаг гаргаж өгөх мөн одоо өдөр тутам болон улс орны хэмжээнд явагдаж байгаа мэдээллийг бол тусгай шуурхай сурвалжлагаар хүргэх мөн бид нэр хамтарч олон нэвтрүүлгүүдийг хийснээрээ тань мэдхэн болон боловсролын чанартай нэвтрүүлгүүдийг үзүүлэхээр зорж байна. Ер нь бол бид нар гендер гэж ярихаар л сонгуул болохоор эмэгтэй хүмүүсийг одоо сонгуульд нэр дэвшүүл, албан тушаалд нэр дэвшүүл гэж ярьдаг. Эрэгтэй гендерийн тухай хүүхдүүдийн одоо эрэгтэй эмэгтэй харилцааны тоон тухай ч гэсэн ерөөсөө яригддаггүй. Тэгэхээр гендер гэдэг бол өөрөө эмэгтэй хүмүүсийн асуудал аль эсвэл одоо сонгуульд нэр дэвшигчид албан тушаалын асуудал биш ээ гэдгийг өнөөдөр бол гендерийн үндэсний хороотой бид нар хамтарч олон нийтэд тань мэдхэн талаас нь бол бүх одоо сурчлагаа хийхээр хамтарч ажиллахаар боллоо. Олон улсын хүний эрхийн байгууллагаас хүйтсэн эрхтэг шийдлийг хангах асуудлыг манай улсад удаа дараа тавьж байна. Тиймээс иргэдийн энэ чиглэлийн мэдлэг мэдээллийг дээшлүүлэхэд засгийн газраас онцгой анхаарч байгааг гендерийн үндэсний хорооны ажлын албанаас мэдээлсэн юм. Хүүхдийн элч дуучин Эйкул буюу анх хоёр хор тавдар туссан хүүхдүүдэд туслах итгэл хайранд сайн үлсэн аяныг эхлүүлж байна. За энийг үндэсний хэмжээнд өрнүүлэхээр төлөвлөжээ. Нийтдээ 30 гаруй хүүхдийн эмчилгээний зардлыг цуглуулах юм байна. Сайн үлсэн аян эх 6 дугаар сарын 8 хүртэл өргөжлөнө. За 8 өдөр дуучин Эйкул өөрөө хандивын тоглолт зохион байгуулж тоглолтынхаа бүх орлогыг эдгээр хүүхдүүдэд өгөх юм байна. Тиймээс олон нийтийг энэ аянд нэгдэхийг уриаллаа. Хавдар судлалын үндэсний төв итгэл хайранд сайн үлсэн аяныг хамтран хэрэгжүүлэгч дэмжигч байгууллагаар оролцож байгаа юм байна. Хөтөлбөр эдийн засгийн булангаар өргөжлөж байна. За манай улсын зүгээс Америкийн нэгдсэн улсын Конгресст Монголын оюмл сүлжмэл бүтээгдэхүүнийг өөрийн улсдаа татваргүй оруулах хүсэл тавьсан. Тэгэхээр үүний дагуу хууль өргөн баригдаад байгаа. Энэ хууль батснараа манай эдийн засагт хэр чухал одоо түлхэц болох вэ? Одоо өргөн баригдаад байгаа хуулийг ярихаас өмнө бол бас 1998 онд Америкийн нэгдсэн улсын засгийн газар Монгол улсын оюмл бүтээгдэхүүнийг дотооддоо оруулах юм 10 жилийн квот өгж исэн гэдгийг дурдах хэрэгтэй. Тухайн үед бол манай дотоодын компаниуд бол хараахан чадварч дамжаагүй. Ер нь бас одоо хуучин нийгмийн үеийн үйлдвэр аж ахуйн нэгжүүд нэлээд тийм хаалгаа барьчихсан иймэрхүү нөхцөл байдалтай байсан учраас хятад компаниуд одоо маш ихээр орж ирж байсан. За тухайн үед бол бас манай улсын засгийн газар бол гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих чиглэлээр гадаадын компаниуд эхний 5 жилдээ Монголд үйл ажиллагаа явуулахад татвар
татваргүй байна. Дараагийн 5 жилдээ 50% татвартай байна гэх зэрэг ийм хөнгөлтүүдийг үзүүлж байсан. За тийм ч учраас бол хятад компаниуд манад ихээр орж ирж байгуулагдаж, за энэ дээр бол Монгол ажилчид ихээр ажиллаж, одоо манай квотыг ашиглаж, өөрөөр хэлбэл хятад улсын компаниуд Америкийн нэгдсэн улсад бараа бүтээгдэхүүнээ зарж байсан ийм үйл явдал болж байсан. За тухайн үед бол бас энэ дотоодын ажилгүй байгаа иргэдийг бол ажилтай орлоготой болгосон ийм сайн тал байгаа боловч манай дотоодын аж ахуйн нэгжүүд үн дээр энэ хуулийн хөнгөлт чөлөөлтөн дээр бол үр ашгийг нь хүртэж чадаагүй. Манай Монгол улс бас төдийлөн хангалттай хэмжээнд татварын орлого олж чадаагүй гэдэг ийм бас шүүмжил байдаг. За харин одоо дахиад бас ийм татварын хөнгөлт эдлэх ийм санал хүсэлтийг бол манай талаас бол Америкийн талд тавиад байгаа. Үүний дагуу бол Конгресст хуулийн төсөл өргөн баригдчихсан одоо хилцэгдэх гээд явж байна. За энэ өргөн баригдаж байгаа хуулийн төсөл бол өмнөхөөсөө юугаараа ялгаатай байна гэвэл одоо нөхцөл байдлын хувьд бол манай дотоодын үйлдвэрлэгч нар бол тухайн үеийнхтэй харьцуулахад харьцангуй чадварччихсан. Тиймээс бол бас дотоодын компаниуд бас энэ дээр хөрөнгө оруулалт хийж бараа бүтээгдэхүүнээ одоо Америкийн зах зээлд гаргах. За нөгөө талаар бас одоо дотоодын ноос ноолуур гэдэг одоо энэ түүхийдээ ашиглан эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм боломж болцоо бол харагдаж байгаамаа. Манай оюутлын салбар бол өнөөдөр экспорт байхгүй зөвхөн дотоодын зах зээл дээр ер нь төрийн худалдан авалт, тендер, энд төрийн байгууллага, уул уурхай, барилгын компаниудын ажлын хувцас, хөдөлмөр хамгааллын хувцсыг зөвхөн оёх төдийд энэ дээрээ үйлдвэрлэх нь хүчин чадал ихтэйсэн учраас энэ дээрээ одоо хоорондоо их өрсөлт, дотоодын өрсөлтөө их бий болсон байж байгаа. Тийм учраас бол бид нар Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр бараа бүтээгдэхүүн гаргадаг болох юм бол бид нар хоёр салаад ажлын хувцсны үйлдвэрлэл тусдаа дотоодын бас бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэл тусдаа 3 дугаарт нь экспортын чиглэлийн үйлдвэрлэл гэсэн 3 үндсэн чиг хандлагаар бол хөгжих бүрэн боломж байж байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдах магадлал ер нь хэр байгаа вэ? За ер нь бол Америкийн нэгдсэн улс одоо яг оёмол сүлжмэл бүтээгдэхүүний гол нийлүүлэгч түнш болох бүгд найрамд хятад ард улстай нийлээд улс төрийн ийм асуудалтай худалдааны дайны нөхцөл байдалтай байгаа гэдгийг бол үзэгчд мэдж байгаа. Тэгэхээр ийм нөхцөл байдалтай байгаа учраас хуулийн төсөл нь бол батлагдах магадлал бол өндөртэй харагдаж байгаа. За хуулийн төсөл дөнгөж өргөн баригдсны дараа бол 20 гаруй гишүүд саналаа өгсөн гэж байгаа. За энэ санал бол одоо бас нэмэгдээд явж байгаа хаа. За энэ хуулийг батлуулах чиглэлд бас Монгол улсын засгийн газрын зүгээс тодорхой алхмуудыг хийж байгаа. Тухайлбал өнгөрсөн 7 хоногт л гэхэд Америкийн нэгдсэн улсад байрлах Дэлхийн банкны байранд Монголын өв өдөрлөгийг зохион байгуулсан. За энэ өдөрлөгийн үеэр бол Монголын бараа бүтээгдэхүүн тэр дундаа оёмол сүлжмэл бараа бүтээгдэхүүнийг таниулах, сурталчлах, тэндээс одоо бас хэрэглэгчдэд бараа бүтээгдэхүүнийг борлуулах ийм үйл ажиллагаа болсон байна. Бараг манай авчирсан бүх бараа дуусч чинь тэ сансныг бодоход айгүй сайнаар хүлээж авч байна. Монголын бүтээгдэхүүн хийд юм уу гэсэн тийм байдлаар хүлээж авч байгаад маш их баяртай байна. Монгол арьс гэхэд бол бүгдээрээ их сонирхож байна. Яг эко арьсаар хийсэн хүүхдэд ээлтэй материалаар хийсэн гэдгээр их сонирхож байна. Тэгээд ер нь бол яг энэ Америкт энэ зарах уу те хаана зарагдах вэ гэж их асууж байна. За манай экспортын бараа бүтээгдэхүүний дийлэн хэсэг нь бол одоо уул уурхайн түүхийдийн гаралтай бүтээгдэхүүн байдаг гэдгийг бол үзэгчид мэдж байгаа. Тэгэхээр энэ Америкийн нэгдсэн улсад энэ оёмол сүлжмэл бүтээгдэхүүний худалдааны хөнгөлтийг бид эдэлчих юм бол бас энэ том зах зээл рүү одоо бараа бүтээгдэхүүн, эцсийн бүтээгдэхүүн нийлүүлэх, манай экспортын бараа бүтээгдэхүүн төрөлжих ийм боломж бас нээлттэй харагдаж байгаа. Эдийн засгийн буланг Батбаяр хүргэлээ. Хөтөлбөр өргөжилж байна. Дараагийн мэдээгээ та бүхэнд өргөе. За 2019 онд ипотекийн зээлийн санхүүжилтийг 145 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэхээр болжээ. Ингэснээр зээлийн хүр таамж 2 дахин нэмэгдэж 7100 орчим иргэн зээл авах боломж бүрдэх юм байна. Он гарсаар нийтдээ 114 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийг 1700 иргэнд олгогдоод байна. За тодорхойлбол Монгол банк 63 тэрбум, засгийн газар 25 тэрбум, арилжааны банкуд 25 тэрбум төгрөгийн эрх үүсвэрийг шийдсэн байна. Энэ ондоо нийт 145 тэрбум төгрөгийн санхүүжилтийг нэмээд ойролцоогоор 430-аас 450 тэрбум төгрөгийн санхүүжилтийг ипотекийн зээлд олгохоор төлөвлөд байгаа. Түрүүн хэлсэнчлэн цаашид Монгол банкны их үүсвэр, засгийн газрын их үүсвэр, мөн арилжааны банкуудын өөрийн их үүсвэрээр 5 дугаар сард нийт 56 тэрбум төгрөг, 6 дугаар сараас оныг дуустал сар бүр 36 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгохоор төлөвлөд байна.
За олон улсын валютын сангийн өргөдөлсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд Монгол банкыг ипотекийн зээл болон төсвийн шинжтэй төсөл хөтөлбөрүүдээс гарах шаардлага тавьсан. За тиймээс 2020 оны 1-р сараас эхлэн ипотекийн зээлийн хөтөлбөрийг засан газар хариуцах юм байна. Үүнтэй холбогдуулан улсын хурал болон эдийн засгийн байнгын орны тогтоол засан газрын орон сууцны хөнгөлтэй зээлийн санхүүжилтийн журам зэрэг эргэцсэн баримт ичгүүд батлагдаад байна. За салбар яамнаас дээд боловсролын чанар сургалтын агуулгыг шинжлэхэд анхаарч байна. Ихтэй сургуулиудад аттестацчил явуулж дээд боловсрол олгох боломжгүй сургуулиудын үйл ажиллагааг зогсоох шийдвэр гаргасан. Мөн сургалтын агуулга чанар тааруу зарим сургуульд хугацаатай үүрэг даалгавар өгсөн байна. Өнөөдрийн байдлаар дотоодон магадлан идэвхжил хийлгээгүй 10 гаруй сургууль байна. Ихтэй сургуулиудад тавигддаг ихний шаардлага бол чанартай боловсрол олгох. Энэ хүрээнд зарим нэр бүхий сургуулиуд дотоодын магадлалын идэвхжлээс гадна олон улсын магадлалын идэвхжил хийх болсон. Ингэснээр олон улсад сургалтын чанарын агуулгын хүлээн зөвшөөрүүлсэн гэж хэлж болох юм. Гэхдээ магадлалын идэвхжил хийлгэсэн сургууль давхар үүрэг хариуцлага хүлээнэ. Энэ чанарыг сайжруулахын тулд эхлээд хөтөлбөр их чанартай байх ёстой. Энэ хөтөлбөрийн чанарыг баталгаажуулахын хувьд бол төрийн бөгөөд энэ сургуулиудын хамгийн гол үүрэг байдаг. Тэгэхээр өнөөдөр энэ баталгаажуулын 3 дахь шат болсон докторийн төвчний сургалтын хөтөлбөрийг баталгаажуулах энэ ажлыг бол Отгон тэнгэр их сургуульдаар эхэлж байна. Ер нь дэлхийн нийт бол бакалаврын төвчний боловсролын хөтөлбөрийг магадлалын идэвхжilдэг, магистрийн төвчнийхийг мөн магадлалын идэвхжilдэг. За зарим сургуулиудын хөтөлбөрийг нь хаалаа. Маш олон хөтөлбөрүүд авчдаг. Тэр хөтөлбөрүүдээр сургалт явуулдаггүй, эсвэл тэр хөтөлбөрүүдийн сургалт нь шаардлага хангадаггүй ийм байдалтай явж ирсэн байна. Боловсролын үнэлгээний төвөөс сая 4 сард 5 мэрэгчлэр суралцуулж байгаа ихтэй сургуулиудын 2-3 дугаар курсын оюутнуудын дунд нэлээд өргөн хүрээний аттестацчлал хийсэн. Маш хангалтгүй дүн гарсан. Сүүлийн үед дээд боловсролын чанарт анхааруулсан. Үүний нэг илэрлэл нь манай улсын ихтэй сургуулиуд сургалтын чанар хүртээмж үзүүлэлтээр өрсөлдөж эхэлсэн. Одоогоор манай улсад докторийн магадлалын идэвхжил хийлгэж байгаа 2 сургууль бий. Үүнд Монгол Улсын их сургууль, Отгон тэнгэр их сургуулиуд багтаж байна. Европын холбооны стандартад нийцүүлээд энэхүү докторийн хөтөлбөрийн шалгуур шаардлагын дагуу магадлалын идэвхжилийн үйл явц процессыг даван туулж чадвал Отгон тэнгэр их сургуульд суралцж байгаа докторийн төвшний оюутнууд төдийгүй Европын холбооны улсуудаас бас мөн Отгон тэнгэр их сургуулийн боловсрол судлалын чиглэлээр бас энэ хөтөлбөрт хамрагдах бүрэн боломж олвол нээгдэж байна. Отгон тэнгэр их сургууль олон улсын магадлалын идэвхжүүлэх үйл ажиллагаанд сургалтын хөтөлбөртөө дүн шинжилгээ хийлгэх, хөндлөнгийн мэрэгссэн шинжээчдэр хянуулан магадлуулж чанарын баталгаажуулалт хийх юм байна. 2018 оноос 19 оны хичээлийн жил дуусахад өгч ерөнхий боловсролын сургууль болон ихтэй сургууль төгсөгчдийн эрдмийн баяр эхэлж байна. Хонхны баяраас үүдээд гэмтэргийн золиослох тохиолдол их гардаг. Бага ангийнх нь өсгөлийн баяраар мөнгө төгрөг хураалаа гэж гомдол гаргадаг. За эрдмийн баярын эргэн тойронд гардаг асуудлуудаар дараах сурвалжлагыг бэлтгэлээ. 6 наснуудын эрдмийн баяр зөвхөн хүүхдүүд сурсан мэдснээ үзүүлдэг баяр байх ёстой. Харин эцэг эхчүүдээс мөнгө хурааж хүндрэл учруулах ёсгүй гэсэн шийдвэр 2-3 жилийн өмнө гарсан. Гэтэл хүүхдүүд бас багш нь баярлуулах гэсэн эцэг эхчүүд нууцаар мөнгө хураадаг болжээ. Энэ баяр бол яг жинхэнэ хүүхдтэй өөргөл эцэгчүүд болоод багш нартай үеийнхээ сурсан мэдснээ тайлгнах юм баяр бол тэмдэглэж өгч байгаа. За боловсролын газраас бол энд яг энэ чиглэлд өөргөлвөл чиглэл өгч хэрэгжлэний хяналт тавьж ажиллаж байгаа. Тэгтээ бол ганц нэг асуудал өөргөлвөл тодорхой хэмжээний асуудлууд бол гараад эцэгчүүд ялангуяа багш санаачлаагүй байх тийм эцэгчүүд өөрсдөө санаачлаа зөвлөл гэсэн байдлаар тодорхой хэмжээний мөнгө төгрөг хураах юм асуудал гарч ирсэн. Энэ нь болохоор яг жинхэнэ манай өөргөлвөл яг өргөдөл ирэх юм бол өргөдлийн дагуу шийдэгдээд холбогдох өргөдөл арга хэмжээ аваад тавьж байгаа. 12 дугаар анги төгсөгчдийн хувьд эрдмийн баярынхан үеэр гэмт хэрэгт холбогдох тохиолдол цөөнгүй. Өнгөрсөн жил ихэд зөвхөн хонхны баяраар 2987 гэмт хэрэг бүртгэгджээ. Үүнээс 111 гэмт хэрэгт 151 оюутан сурагч өртөж хохирсон байна. Мөн 7 оюутан хулгай дээрмийн гэмт хэрэгт холбогдсон. Төгсдийн баярыг тохиолдуулаад анги хамт олноороо нийлж тийм ээ. Архитын согтуурах бас энэ тэнд зугаалгаар зөвшөөрөлгөө явах тийм ээ, анги хамт олноор сургуулийн захиргаанаас хоригсоор байтал дураараа хоорондоо нийлдэг гэх юм. Ийм зохион байгуулалтын арга хэмжээг бол дураараа бас авсан. Тэгээд энэ дээр бас тодорхой оюутан сурагчид маань хулгайн гэмтэргийн өөрсдөө хохирогч болох. За мөн заллингийн эргийн хохирогч болох юм тохиолдол бас бүрдэгдсэн байж байгаа.
Оюутан сурагчид эрдмийн баяраа тэмдэглэж угаад арх зогтурал хунтаа хэрэгэлсэн тохиолдолд зөрчлийн тухай хуулиараа хариуцлага хүлээх заалттай. Эрдмийн баярыг их зардал гаргаж хэд хавтгайруулан тэмдэглэх нь хүүхдүүдэд буруу үлгэр дуурайлуулах, оюутан залуус эрсдэлд өртөх, гэмтэрэг зөрчилд холбогдох шалтгаан болж байгааг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Хөтөлбөр орон нутгийн мэдээгээр үргэлжилж байна. За Орхон аймагт хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2019 өдрөлөг боллоо. Аймгийн хэмжээнд энэ онд нийтдээ 64 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийхээр төлөвлөж байна. Энэ жил Орхон аймагт хийх хөрөнгө оруулалтын 36 тэрбум төгрөг нь улсын төсвөөс, 26 тэрбум төгрөг нь орон нутгийн төсвөөс гарна. Өдөрлөгийн өрөөнд Баян цагаан багийн инженерийн шугам сүлжээ байгуулах ажлын шавыг тавилаа. Инженерийн шугам сүлжээ нь Баян цагаан багийн шинэ хуучин хорооны өр хүрийн гадаа ирэх бөгөөд тухайн хулгнаас гэрлүүгээ татан шугам татснаар орон сууцнаа дутгааргүй халаалт цэвэр устай догтөг орчинд амьдрах боломж бүрдэж байна. Өдөрлөгийн үеэр энэ онд хийх томоохон бүтээн байгуулалтын нэг болох Эрдэнэт цэцэрлэгт хүрээлэнгийн ажлыг эхлүүллээ. Тус цэцэрлэгт хүрээлэн нийт 20 га талбайг хамарч байна. Цэцэрлэгт хүрээлэн байгуулах ажилд улсын болон орон нутгийн төсвөөс гадна Эрдэнэт үйлдвэрээс 2 тэрбум төгрөгийн санхүүжилт хийж байна. Энэ бүх зүйл маань Орхон аймгийн иргэд хүүхэд багчуудын төлөө хийж байгаа томоохон хөрөнгө оруулалтын нэг. Тэгээд дээрэс нь бид бас энэ ерөнхий боловсролын сургуулиуд цэцэрлэгүүдэд бас тодорхой хэмжээний оюуны хөрөнгө оруулалт, техник тоног төхөөрөмжүүдийг бид нар технологийн тоног төхөөрөмжүүдийг бас нийлүүлж байгаа. Орхон аймагт энэ онд Аршаант багт 250, Уурхачин багт 928 хүүхдийн сургууль шинээр барьж, Булаг, Яргуйт, Эрдэнэ багт тус бүр 150 хүүхдийн цэцэрлэг байгуулахаар төлөвлөж байна. Эрүүл мэндийн үйлчилгээг иргэдэд шуурхай хүртээмжтэй хүргэхийн тулд Жаргалант сум болон Баян өндөр сумын Булаг багт тус бүр өрхийн эрүүл мэндийн төвийг шинээр байгуулах юм байна. Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг аймгийн засаг даргын тамгын газар, Эрдэнэт үйлдвэр, Эрдмийн ачит ихт зэрэг томоохон байгууллагатай хамтран гүйцэтгэхээр ажиллаж байгаа юм байна. Эрдэнэт үйлдвэр нийгмийн хариуцлагынхаа хүрээнд нийтдээ 1300 айлын орон сууцны хороол байгуулах төсөл хэрэгжүүлж байна. Энэ ажлын эхлэл Москва 300 хорооллын шав тавилаа. Эрдэнэт үйлдвэр ажилчдынхаа дунд явуулсан судалгааг үндэслэн тэдний нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор 1000 айлын орон сууцны хороол байгуулахаар төлөвлөжээ. Төслийн хүрээнд Эко 100, Залуус 600, Москва 300 гэсэн 3 хороол Орхон аймагт сөндөрлөх юм байна. Бид аль болохоор хамгийн сүүлийн шилдэг технологиор хурдан түргэн барьж байгуулахын төлөө чармааж ажиллана. За тэгээд энэ хороол бол үнэхээр Эрдэнэт хоттой жишг загвар болсон. Магадгүй улс орныхаа хэмжээнд ч гэсэн жишг загвар болсон ийм сайхан хороол болоосаа гэж бид хүсчээ. Энэ гэрээний дагуу хугацаа 2 жилийн дотор гэж хугацаа бид нэр гэрээний дагуу гэрээ байгуулсан байгаа. Тэгээд энэ маань бас нэлээд томоохон өртөгтэй 20 тэрбум төгрөгийн өртөгтэй. Москва 300 хороолн тус бүр 50 айлын орон сууц бүхий 10 давхар 6 барилгаас бүрдэх юм. Нийтийн эзэмшлийн гадна талбайд ногоон байгууламж, авто зам, хүүхдийн тоглоомын талбай, ил зогсоол байгуулах юм байна. Өнгөрсөн жилүүдэд Эрдэнэт үйлдвэр ажилчдаа орон сууц худалдаа авахт нь 8 сая төгрөгийн дэмжлэг үзүүлдэг байсан бол 2019 он гарсаар энэ мөнгөн дүнг нэмэгдүүлж 12 сая төгрөг болгожээ. Криптовалют, мөнгө угаах, терроризмын санхүүжилттэй тэмцэх сэдвийн сургалт өнөөдөр боллоо. Энэ үеэр криптовалюттай холбоотой гэмтэрэг, мөнгө угаах, терроризмыг санхүүжилттэй тэмцэх чиглэлээр хийж байгаа арга туршлага, хууль эрхцэн орчин, тулгамдж байгаа бэрхшээлийн талаар ярилцаж шийдвэрлэх арга замыг тодорхойлохыг зорьсон байна. Сургалтанд цагдаагийн ерөнхий газар, авилгатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар, Монгол банк, Гайлийн ерөнхий газар зэрэг төрийн байгууллагуудын чиглэл хариуцсан албан тушаалтнууд оролцсон байна. Нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ухааны сарын аяныг эхлүүлсэн. За энэ хүрээнд үйлдвэрлэлийн чиглэлээр хууль ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллагын ажил олгогч хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ухааны ажилтан нарын сургалтад хамрууллаа. Үйлдвэрийн ажлын байр болоод ажилчдын ахуйн байр ямар байх ёстойг харуулахын тулд эрүүл ухааны стандартын шаардлага хангасан Трастрейд компанид үзүүлэх сургалтаа хийсэн байна.
Хөтөлбөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн талаар ажил олгогчид хэрхэн анхаарах ёстойг хуулинд тодорхой заасан байдаг. Харин үүнийг бүрэн гүйцэд хэрэгжүүлж чадахгүй байгууллага олон байна гэдгийг нийслэлийн мэргэжлийн ялтын газраас хийсэн шалгалтуудаараа нотолжээ. Тиймээс энэ чиглэлд анхаарал хандуулж, жишг байгууллагыг тодруулж, тэднээс ижил төстэй чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд нь суралцах боломжоор хангаж байгаа нь энэ юм. Эрүүл ахуйн шаардлага хангасан ахуйн байр ямар байдаг вэ? Цаашдаа энэ талаар одоо аж ахуйн нэгж байгууллагууд туршлаж судлах одоо нэвтрүүлэх юм зорилготой. Одоо ажилчдын өвчлөөс урьдчилан сэргийлэх зорилготой хийгдэж байгаа. Сарын аяны хүрээнд махан бүтээгдэхүүний үйлдвэрүүдийн ажил олгогчид болон хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан нарт үйлдвэрлэлийн осол гэмтэл хурц хордлогоос сэргийлэх чиглэлээр зааварчилгаа мэдээллийг өгч байгаа нь олон талын ач холбогдолтой. Ингэснээр туршлага судлуулан шинэ ололттой талуудыг нь үйлдвэр аж ахуй нэгж байгууллагууд өөрийн үйлдвэртээ нэвтрүүлэх бүрэн боломжтой юм. Гадаад дотоод ялгаа байхгүй ISO буюу стандартыг нэвтрүүлээд иймэрхүү байдалтай байх юм бол цаашдаа Монголын махны үйлдвэр болон хөнгөн усны үйлдвэрүүд нэлээд дэвших болол гэж миний бодлоор бодогдож байна. Энэ их чухал одоо үр өгөөжтэй сургалт болж байна. Би одоо байгууллага дээр очиод ажилтнанд зөвхөн энэ ажлыг хийх, энэ дамжлагаас шилжихэд яах вэ? Тэр ажилтан тэр болгонд нь зааварчлага өгөх ёстой юм байна гэж олон чухал зүйлийг одоо мэдсэнтэй бол баяртай байна. Сургалтыг 2017 оны эрүүл аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллага Trust Trade компани дээр явуулсан. Хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн тухай хууль болон тэдгээртээ нийцүүлэн гаргасан дүрм журмын хэрэгжилт, ажилчдын ахуй хангамжийн байрны эрүүл ахуйн шаардлага хангуулах сургалтад 20 гаруй аж ахуй нэгжийн төлөөлөл оролцож мэргэжил арга зүйн зөвлөгөө авлаа. Үзэгчид аавхан одоо олон улсын мэдээ хүлээн авна уу? Студид Ариун Шимэг ажиллаж байна. Арамын түргэе. За мэдээгээ Венесуэл улсад үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотой мэдээгээр эхлэе. За Венесуелийн сөрөг хүчин зэвсэгт хүчнийг хувьсгал дурайлан дуудаж байгаа хэдий ч зэвсэгт хүчнээ нь ерөнхийлөгч Николас Мадурогийн талд нэгдмэл хിവэр байгааг тус улсын социалист намын дарга мэдэгдэж байна. За тэрээр өчигдөр Каракас хотод болсон Мадурог дэмжигчдийн жагсаалын үеэр айрам нь ерөнхийлөгчийн талд байгаа. За сөрөг хүчний удирдагчийн уриалсан төрийн эргэлт хийх олдлого бол бүтлгүйцсэн гэдгийг нотолж мэдэгдсэн байна. За сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдо ч гэсэн одоо айрмын дэмжлэгийг авч чадаагүй гэдгээ хүлээн зөвшөөрчээ. Венесуелийн сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдо өөртөө нэгдхийг цэрэг армийнхандаа уриалж эсэргүүцэл хөдөлгөөн өрнүүлснээс хойш тус улсад сөрөг хүчин болоод ерөнхийлөгч Мадурог дэмжсэн 2 төрлийн жагсаал цуглаан одоогоор өрнөж байна. Манай улсын зэвсэгт хүчин хууль ёсны засаг захиргааны ард нэгдмэл бодолтой байгаа. Өчигдрөөс улс орны нөхцөл байдал хуучин хэвэнд орох төлөвтэй болж ирлээ. Сөрөг хүчнийхэн өөрсдийг нь дэмжсэн үг сонсох гэж хүлээж гудамжаар сэлгүүцэж байна. Сөрөг хүчний элчин сайдын яамдаас дэмжлэг авах гэж гадны улс орнуудын элчин сайдын яамд руу явцгааж байна. Гэхдээ тэд амжилт олохгүй байна. За Венесуелийн эрх баригчид болон сөрөг хүчний хүчирхийллээс зайлсхийг уриалсан боловч ерөнхийлөгч Николас Мадурог улс орноо хямралд оруулсан гэж буруутгаж байгаа юм байна. За өчигдөр Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Венесуелийн нөхцөл байдал дордвол тус улсад цэргийн хүч оруулах хувилбар бий гэж мэдэгдсэн. Хэрвээ шаардлагатай гэж үзвэл Венесуэлд цэргийн ажиллагаа явуулах хувилбар байгаа. Гэхдээ бид тус улсад хүчирхийлэл гарахаас сэргийлэхийн тулд бүх талын чармаалтыг гаргаж байна. Венесуелийн ерөнхийлөгч эрх мэдлээс бууж шинээр сонгуул явуулсны үндсэн дээр засгийн эрхийг инх тайвнаар шилжүүлэх нь зүйтэй. Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавров Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпеотой уцаар ярихдаа Венесуелийн дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцож олон улсын хуулийг зөрчиж байна гэж Вашингтоныг буруутгасан байр суурь илэрхийллээ. Мөн Майк Помпео Венесуелийн ерөнхийлөгчийг улс орноос гарч Куб улс руу явах гэж байхад нь Москва ятгах болиулсан гэх мэдээллийг Оросын холбооны улс няцааж байна. Америк нэгдсэн улсын засаг захиргааны өндөр албан тушаалтны албан ёсны дүгнэлтэнд худал мэдээлэл багцсанд итгэх арга байгаагүй. Бид ихэндээ итгээгүй. Дараа нь мэдээллийг нь нягтлсан. Гэтэл төрийн нарийн бичгийн дарга яах аргагүй тэгж хэлсэн байсан. Энэ бол тэд мэдээлэл муутай байгаагийн жишээ гэж үзэж байна. Мөн энэ үеэр Кубын 20 гаруй мянган цэрэг мөн тусгай албаныхан Венесуэл улсад байгаа талаар Америк нэгдсэн улсын талаас мэдээлсэн юм байна. За үүнийг мөн л одоо Кубын засаг захиргаа няцаасан байна. Бид Венесуэлтэй Латин Америкийн бүсийн түнш орнуудын хуваар ижил ашиг сонирхолтой. Гэхдээ манай улсын цэрэг Венесуэлд байхгүй гэдгийг дахин хэлье. Куб улс Венесуэлд ямар нэгэн цэргийн үйл ажиллагаа аюулгүй байдлын арга хэмжээнд оролцоогүй. Манай улсын 20 гаруй мянган мэрэгчлэлтэнд Венесуэлийн эрүүл мэнд боловсрол болон бусад нийгмийн салбарт хамтран ажиллаж байгаа. Өчигдөр Каракас хотод болсон хөдөлмөрчдийн баярын жагсаалын үеэр Венесуелийн ерөнхийлөгч ард иргэдтэйгээ уулзахдаа төрийн эргэлт хийхийг завдсан түүнд оролцсон бүх хүнийг хуулийн өмнө хариуцлага хүлээлгэнэ гэдгээ мэдгдсэн байна. Мөн төрийн удирдлагын тогтолцоонд өөрчлөлт оруулах тусгай төлөвлөгөө батлах гэж байгаа гэдгийг ч тэрээр мэдэгджээ.
Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Оросын интернетийг нэгдсэн удирдлагатай болгох тухай хуулинд гарын үсэг зурсан байна. Ингэснээрээ Оросын интернетийг дэлхийн нийтийн интернет сүлжээнээс таслагдсан тохиолдолд найдвартай доголдолгүй ажиллуулахад зориулсан уг хууль хүчин төгөлдөр хэрэгжихээр болж байгаа юм байна. За нэг үгээр хэлэх юм бол мэдээлэл тавих засгийн газрын хяналтыг чангатахаар болж байна. Тус улсын интернет сүлжээнд гадаад талаас кибер аюул учирсан нөхцөлд Оросын албаны улсын масс медиа харилцаа холбоо мэдээллийн технологийн удирдах газар нь нэгдсэн байдлаар шуурхай арга хэмжээ авах нөхцөлийг энэ хуулиар зохицуулж өгч байгаа юм байна. Ингэхдээ тус улсын бүх интернет үйлчилгээ үзүүлэгч байгууллагууд засгийн газраас үн төлбөргүй олгосон интернетийн урсгалыг хянах төхөөрөмжийг ашиглах ёстой болж байна. Мөн Оросын албаны улсын нутаг дэвсгэрт хориотой мэдээллийн агуулгуудыг хориглох, урсгалыг хязгаарлах, онцгой тохиолдолд дотоод сүлжээгээ гадаад интернетээс бүрэн салгах алхмыг нэг цэгээс хэрэгжүүлэх нөхцөл бүрдэж байгаа юм байна. Гэхдээ Оросын зарим иргэдийн хувьд бол энэ хуулийг иргэдийн дуу хоолойг илэрхийлэх эрхчлөөг боогдуулах, мэдээлэл тавих хяналтыг чангатгах юм сөрөг үр дүнтэй хууль болж байна гэж эсэргүүцсэн байр сууриа илэрхийлсээр байна. Хятад, Япон, Турк зэрэг 7 улсыг Америкийн нэгдсэн улсын хоригт хамаарахгүйгээр Иран улсаас газрын тус импортоор авахыг зөвшөөрч байсан Вашингтоны онцгой эрх өнөөдрөө цуцлагдж байна. За өнгөрсөн 11-р сард Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын засаг захиргаа Ирантай байгуулсан 2015 оны цөмийн гэрээнээс гарч улмаар улс орнуудыг Иранаас газрын тус импортлохыг хориглосон юм а. Гэхдээ Вашингтон 7 улс нэг газар нутгийг Ираны газрын тосноос хамааралтай байдлаар арилгах, газрын тосны өөр их үүсвэр олоход нь 180 хоногийн хугацаа өгсөн. Өнгөрсөн сард Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Вашингтоны Хятад, Япон, Турк зэрэг 7 улс болоод Тайван аралд олгож байсан энэхүү онцгой эрхийн хугацаа дуусгар болж байгааг мэдгдсэн. За Трампын засаг захиргаа улс орнуудыг Иранаас авч байгаа газрын тосны импортоо бүр мөсөн зогсоохойг уриалж хориг арга хэмжээ Иранаас газрын тос худалдаа авч байгаа компаниудад үйлчилнэ гэдгийг анхааруулж байна. За Япон улс Вашингтоноос өгсөн 6 сарын хугацаанд Иранаас авдаг газрын тосны импортоо зогсоосон гэдгээ мэдэгдэж байна. Харин Хятад, Турк зэрэг улс орнуудын хувьд бол Америкийн нэгдсэн улсын энэ шийдвэртээ санал нийлэхгүй байгаагийн зэрэгцээгээр Иранаас түүхий газрын тос авахаа ойрын үед зогсоох төлөвгүй байгааг шинжээчид онцолжээ. За олон улсын зах зээл дээр Ираны газрын тосны нийлүүлэлтийг бууруулах нь түүхий газрын тосны ханшийг өсгөж магадгүй нөхцөл байдал бас үүсч болзошгүй байна. За Америкийн нэгдсэн улс газрын тосны зах зээл дэх нийлүүлэлтийг бууруулахгүй тулд Саудын Араб болон Арабын нэгдсэн Эмираттэй хамтран ажиллаж байгаа гэдгээ бас мэдэгдэж байна. Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөх Джон Болтон энэ сарын сүүлээр бүгд найрамдах Солонгос улсад ажлын айлчил хийхээр төлөвлөж байна. За Өмнөд Солонгосын засгийн газрын их сурвалжийн мэдээлснээр зөвлөх Джон Болтон Өмнөд Солонгосын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга Чун Ю Ёнтой уулзалт хийхээр энэ сарын 28-нд Сөүлд айлчлах юм байна. Энэ нь өнгөрсөн 2 дугаар сард Вьетнамд улсан Америкийн нэгдсэн улс Умард Солонгосын 2 дахь дээд хэмжээний уулзалт үр дүнгүй болсноос хойш Америкийн нэгдсэн улсын өндөр албан тушаалтны Өмнөд Солонгост хийх анхны айлчил болох юм а. Мөн энэ сарын 8-нд Америкийн нэгдсэн улсын Умард Солонгосын асуудал хариуцсан тусгай төлөөлөгч Стивен Бэйгун ажил хэргийн төвчний уулзалт хийхээр Сөүлд айлчлах гэж байна. Америкийн талын эдгээр айлчлалууд Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох Вашингтон, Пиняны хэлэлцээ явц муутай байгаатай холбоотой болов уу гэж ажиглагчид харж байна. За Өмнөд Солонгосын ерөнхийлөгч хоёр тал хоорондоо итгэлцлийг бий болгохын тулд Умард Солонгос тогтоосон хориг арга хэмжээг зөөлрүүлэхийг Америкийн нэгдсэн улсад зөвлөж байгаа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа Умард Солонгос цөмийн зэвсгээс ангижрах бодиттой алхмууд хийх хүртэл хориг арга хэмжээг хадгална гэсэн байр сууриндаа зогсож байна. За Джон Болтны хувьд бол Америкийн нэгдсэн улсын энэ байр суурийг Сөүл дахин илэрхийлэх үүднээс айлчлал хийхнэ гэж ажиглагчид таамаглаж байна. Британий ерөнхий сайд Тереза Мэй Хятадын Huawei компанийн мэдээллийг задруулсан гэдэг үндслэлээр батлан хамгаалахын сайдаа огцруулж байна. За мөрдөн шалгалтын дүнд батлан хамгаалахын сайд Гэвин Уильямсон үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдааны мэдээллийг зөвшөөрлгүй нийтэд ил болгосон тогтоогдсон гэж ерөнхий сайд Мэй үндэслэлээ тайлбарлаж байна. Британий засгийн газрын тэргүүн цаашид батлан хамгаалахын сайдад итгэл хүлээлгэж хамтарч ажиллах боломжгүй гэдгээ тайлбарлаж түүнийг албан тушаалаас нь огцруулж байгаагаа мэдэгдэжээ. Харин батлан хамгаалахын сайд Уильямсон мэдээлэл задруулахад ямар нэгэн байдлаар оролцоогүй, өөрийгөө буруугүй гэсэн байр суурьтай байна. Өнгөрсөн сард Британий хэвлэлүүдээр Лондон гар утасны 5G сүлжээ нэвтрүүлэх зарим газарт Хятадын харилцаа холбооны
Huawei компанийг оролцуулахаар зөвшөөрсөн тухай мэдээлсэн байна. За үүний дараагаар Британий засгийн газар мэдээллийг ямар замаар олж авсныг тодруулахаар мөрдөн шалгалт хийлгэжээ. Америкийн нэгдсэн улс аюулгүй байдлын үүднээс 5G сүлжээнд Huawei зэрэг хятадын том компаниудын бүтээгдэхүүн технологиг ашиглахгүй байхыг холбоотон улс орнууд болоод тэр дундаа Британаас шаардаж байгаа. Ажиглагчдын хувьд бол Британий ерөнхий сайдын Европын холбооноос улс орноо гаргах төлөвлөгөө маргаантай төвөгтэй байдалд байгаа. Энэ үед батлан хамгаалахын сайдаа огцруулж байгаа нь ерөнхий сайд Тереза Мэйгийн улс төрийн карьерт муугар нөлөөж магадгүй гэж харж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Үргэлжлүүлэн та бүхэн спортын мэдээ үл авна уу? Студид баяр сайхан ажиллаж байна. Орой минь түргэе. Орой минь түргэе. Үзэгч та бүхэндээ өнөөдөр манай орон тулан дэлхийд дахинд болсон спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэл сүргээ. Өнөөдөр сквадрын талбайд олон улсын олимпийн өдрийг өгсөн бөөхэг үлт 2019 уралдаан боллоо. Энэ уралдаанд 30 гаруй багийн 200 гаруй гүйгчид оролцсон байна. Монголын хөнгөн атлетикийн холбооноос өсвөрийн тамирчдыг дэмжих хөтөлбөрийг 2018-аас 2020 онд хэрэгжүүлж байгаамаа. Энэ хүрээнд 2-3 жилийн дотор хөнгөн атлетикийн спортын төрлөөр Аз тивийн хэмжээнд өрсөлдөх чадвартай өсвөрийн тамирчдыг бэлтгэн гаргах зорилго тавиа ажиллаж байна. Монголын хөнгөн атлетикийн холбооноос дотоодын өрсөлдөөнийг нэмэгдүүлж, өсвөрийн тамирчдын ур чадварыг сайжруулах зорилго дээр үндэслэн энэ онд 20 гаруй уралдаан тэмцээнийг зохион байгуулах юм. Эдгээр тэмцээн уралдааны эхлэлийг тавьж өнөөдөр бөөхэ 2019 тэмцээнийг зохион байгууллаа. Энэ тэмцээн нь жил бүр 6 дугаар сарын 23-нд тэмдэглэн өнгөрүүлдэг олон улсын олимпийн өдрийг өгсөн хамгийн ихний арга хэмжээ болж байна. Энэ тэмцээнийг цаашаад Монголын үндэсний олимпийн хорооны нэрэмжит болгон жил бүр зохион явуулахаар төлөвлөжээ. Залуу тамирчдын ур чадвар үнэхээр сайжирч байгаа. Монголын үндэсний олимпийн хорооноос 3-4 жилийн өмнөөс аваргыг аймагтай бэлтгэе гэсэн хөтөлбөр гэж эхэлсэн. Энэ бол ерөөсөө заавал одоо улсын шигшээ багт байж байгаа тэгээд дэлхийн шилдэг тамирчин болох биш, аймагтай одоо сайн бэлтгэгдсэн тамирчин одоо дэлхийн шилдэг тамирчин болно гэсэн юм утга л да. Тэгээд энэ утгаараа бас одоо залуу тамирчдыг дэмжих хөтөлбөр манад явдаг. Манай юунаас биеийн тамир спортын газар шигшээ багаас гэсэн өсвөр залуучуудыг дэмжих тэмцээн уралдааныг олныг зохион байгуулахын тэр холбоо бүхэл спортын газрууд хамтран сайн ажиллаж байгаа. Монголын үндэсний олимпийн хороо болон Монголын үндэсний олимпийн академи хамтран олимпийн боловсрал ба бие бэлтрийн хүмүүжил сэдэвт болзолт уралдааныг 2 дахь жилдээ зохион явуулж байна. Болзолт уралдаанд оролцож байгаа нийт ерөнхий боловсролын сургуулийн сурагчид өнөөдөр болсон бөөхэг болт 2019 тэмцээнд өрсөлдсөн юм. Би энэ тэмцээнд бол 4 дахь жилдээ орж байна. Тэгээд аймагт төлөөлөөд бас орж байгаад бас баяртай байна. Манай багийнхан бол бэлтгэл сургуультай маш сайн хийсэн. Манай дасгалжуулагч бол Зандан балагш байгаа. Манай улс өнгөрсөн 2018 онд олон улсын жишгт нийцсэн хөнгөн атлетикийн талбайтай болсон. За шинээр ашиглалтанд орсон налах дүүргийн хөнгөн атлетикийн талбайд өнөөдөр мөн Монголын хөнгөн атлетикийн холбооны ерөнхийлөгчийн нэрэмжит цомын тэмцээн эхэллээ. Энэ тэмцээнд 20 багийн 200 гаруй тамирчин өрсөлдөж байна. Жил бүрийн 5 дугаар сарын 2-ны өдөр Монголын мотоциклчид баяраа тэмдэглэдэг уламжлалтаа өнөөдөр сквадрын талбайд Монголын үе үеийн эр зөргийн спортын болох мотоциклчид хурамж боллоо. Манай улсад мотоциклийн спорт үүсч хөгжсөний түүхт 64 жилийн энэ онд тохиож байна. 1955 оны 5 дугаар сарын 2-ны өдөр Монгол улсад мотоциклийн анхны уралдаан зохион байгуулагдаж, энэ өдрийг мотоспортын тамирчдын баярын өдөр болгон тухаглажээ. Мөн Монголын мотоспортын тамирчид энэ өдөр баярын хурлаа хийсэн байна. Өнөөдрийн баярын арга хэмжээ бол бид нар жил болгоны 5 сарын 2-нд сквадрын талбай дээр цогдаад сквадрын хөшөөний зураг авах бодлогыг уламжлалтай. За тэгээ бид нар эндээс Улаанбаатар төмөр замын соёл урлагийн спортын төвийн зам дуугийн чуулга дээр очиж баярын хурлаа зохион байгуулна. Яг баярын арга хэмжээний уралдаан бол 5 дугаар сарын 5-ны өдөр шаврын эндурныгийн уралдаан арга үндэд зохиогдно. Мэдээ жил болгон одоо Ахмад тамирчид болон үеийнхээ тамирчтай бөөнө цугладаг. Тэгээд маш сайхан байдаг. Тэгээд бас одоо үе үеийн мотоспортын тамирчид болон тэдний тусал дэмжиж байсан одоо бүх байгууллага бүгдэнд нь маш их баярлалаа. Энэ бол та бүгдийн баяр сургууль байна. Монголын мотоспортын тамирчид энэ онд олон улсын чанартай хэд хэдэн томоохон тэмцээнд оролцсон. За өнгөрсөн 1 сард болсон Дакар ралли уралдаанд манай улсаас мотоспортын төрлөөр нэг тамирч өрсөлдсөн. Тэгвэл торгоны зам раллид манай 8 тамирчин мотоспортын төрөлд өрсөлдөх юм а. Мөн манай тамирчид хувийн болон багийн дэлхийн аварга шалруулах тэмцээнд 9-10 дугаар саруудад өрсөлдөх юм байна. Үзэгч та бүхний анхаарлыг гадаадын спортын ертөнцид өрнж байгаа тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэл танд болж байна. Европын хөлбөмбөгийн клубүүдийн хамгийн нэр хүндтэй тэмцээн аваргуудын лигийн тэмцээний өдрлийн хагас шигшээгийн эхний тоглолтууд боллоо. Алдарт
Camp Nou цэнгэлт хүрээлэнд Испаний алдарт Барселона клуб Английн Премьер Лигийн Ливерпул клубтэй тоглолоо. Эхний тоглолтод Барселона клуб өрсөлдөгчөө хоцсон байна. Барселонагийн талбайд болсон тоглолтын ихний голыг 26 минутанд ургаа довтлогч Луис Суарес оруулжээ. Улмаар 2 дахь Аргентин довтлогч Лионел Месси 2 голыг оруулан багтаа маш том боломжийг авчирсан байна. Месси энэ тоглолтод өөрийн замналын 600 голоо бүртгүүлжээ. 14 жилийн өмнө буюу 2005 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Албасете багийн эсрэг анхны гол оруулж байсан Мессиийн хүү 600 голын босго давлаа. Испани баг Ливерпулийн эсрэг хийсэн тоглолтод 48 бөмбөг эзэмшин 510 удаа дамжуулт гэж 10 удаа хаалга руу цогсноос 5 байгаа онсон байна. Харин зочин баг Ливерпул 52 бөмбөг эзэмшихдээ 547 удаа дамжуулт гэж 12 удаа хаалга руу цогт хийгээд гол оруулж чадсангүй. 90 minutos puede pasar cualquier cosa. Мэдээж бид ихний тоглолтод гайхалтай хожлыг авч чадлаа. Гэхдээ бид санаа амарч болохгүй. Ливерпул бол тоглолтыг яаж эргүүлж чадах хэмжээний баг. Тиймээс бид өрсөлдөгч багаа дутуу унж болохгүй. Өнгөрсөн жил бид Ромаг талбайдаа 4-1 харьцаагаар ойцсон ч тэдний талбайд 3 гол алдаж, шүгийн 8 шатнаас хасагдж байсан билээ. Тиймээс бид Ливерпулийн талбайд хийх тоглолтод анхааралтай байж сайн үр дүн авах хэрэгтэй байна. Каталоны баг 3 голыг өнгөрсөн шоу оруулснаар аврагуудын лиг 500 гол оруулсан 2 дахь баг боллоо. Тэдний өмнө Реал Мадрид 551 голтойгоор тэргүүлж байна. Барселона болон Ливерпул багуудын хариу тоглолт эх 7 хоногт Английн багийн талбайд явагдана. Америкийн үндэсний сагсан бүгийн холбооны 2018-аас 19 оны улирлын плей-офф шатны тоглолтууд үргэлжлэн явагдж байна. Denver Nuggets Portland Trail Blazers багийн цуврал 2 дахь тоглолт боллоо. Цувралын эхний Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч баярлаа. Одоо та бүхэн цагаагаар байдалтай танилцсан уу? Өлгийн шөндөө 3 хэм өдөртөө 14 хэм дулаан байна. Улаангам шөндөө 3 өдөртөө 14 хэм дулаан. Ховд шөндөө 6 өдөртөө 18 хэм дулаан байна. Алтай шөндөө 3 өдөртөө 15 хэм дулаан. Улиастай шөндөө 1 өдөртөө 15 хэм дулаан байна. Тосон цагийн шөндөө 1 хэм өдөртөө 15 хэм дулаан. Баян хонгор шөндөө 4 хэм өдөртөө 18 хэм дулаан. Мөрөн шөндөө 3 хэм өдөртөө 13 хэм дулаан байна. Хатгал шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Цэцэрлэг шөндөө 3 хэм өдөртөө 14 хэм дулаан байна. Хар хорин шөндөө 4 хэм өдөртөө 16 хэм дулаан. Арвай хэр шөндөө 6 өдөртөө 16 хэм дулаан байна. Булган шөндөө 1 хэм өдөртөө 13 хэм дулаан. Дархан хот шөндөө 6 өдөртөө 12 хэм дулаан. Эрдэнэт шөндөө 2 хэм өдөртөө 10 хэм дулаан байна. Чойр шөндөө 8 хэм өдөртөө 21 хэм дулаан. Сүхбаатар шөндөө 4 хэм өдөртөө 10 хэм дулаан байна. Зүүн хараад шөндөө 7 хэм өдөртөө 10 хэм дулаан. Зүүн мод шөндөө 5 хэм өдөртөө 11 хэм дулаан байна. Агнуур шөндөө 1 хэм өдөртөө 13 хэм дулаан. Чингис хот шөндөө 5 хэм өдөртөө 18 хэм дулаан байна. Баруун урт шөндөө 7 өдөртөө 21 хэм дулаан. Чавсан шөндөө 6 хэм өдөртөө 17 хэм дулаан. Мандлгов шөндөө 7 хэм өдөртөө 19 хэм дулаан байна. Далан задгад шөндөө 9 хэм өдөртөө 23 хэм дулаан. Хамбогд шөндөө 12 өдөртөө 25 хэм дулаан байна. Сайн шөндөө 10 хэм өдөртөө 26 хэм дулаан. Замун өдөр шөндөө 7 хэм өдөртөө 25 хэм дулаан. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 5 хэм өдөртөө 12 хэм дулаан байна. Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.